Чөтгөрт хот дээр ирээд Чөтгөртөө бааскаг айлгсан чөтгөрийн хад. Тулгаа чөтгөр дуудах гэдэг шиг байна. Зэвсэг маань ажилтгүй. Нөгөө чөтгөр нь айгаад ирэхгүй. Бараг. За бүгдээрээ бичлэгийн дорё. Ой, Бичиж байгаа мó одоо. хийж байгаа. Тэр нөгөө нинжаны багт байхдаа нэг суусан баг. Гурван хөх оллоо. Үлцэн ёстой гоё шүү үлддэг юм билээ шүү дээ. Бид адуу харж чад ялуу шүү дээ. Биш ээ. Норт Дакотад явж байгаад Юугаар нөгөө хуруугаа эзэж. гуруу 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 гэснээр амар чанга шиг өгөлтэй зүгээр амаараа шиг өгөлтэй зүйл шүү дээ. Хуруугаа оруулаагүй юм шүү. Мал мал зүгээр уулын ороод байгаа малыг эргүүлэхээр л оруулж. Тийм үү. Тий. За селфи селфи. Мм. Тийм үү. За. Нэг их тод сар бодолтой хүн л байгаа. Дулгаад нэг бүдггүй бодолтой харагдахгүй байна шүү дээ. Чамаагүй үедээ чөтгөрийн гацаан дээр байхад шууд тань шүү дээ. Эндээс. Мм гой гой юм. Амар. Утсаж юм. Нэг ярваа шүүн л ах. Тий ядгаа. Тий. Юу бэ? Бөө уурлаа шүү дээ. Би өгн хэрэг нэг л уурлаа шүү дээ. Чи юу алга Яа тэгээд тийм үү. Тэм уурлаа. Би тулгаа. Уурж байгаа эсвэл байгаа нь л тийм. Уурлаагүй үгүй нинээж байгаа юм. За зүг. Ам мама ангааж инээгээч. Зураг авах гэдэг дандаа. Макар юм шиг. Зураг авахаар. Эсвэл нэг За за. Одоо энэ дахиад би дарчиад өгвөл. За. өөрөө амаа. Ямар хэцүүтэй юм бэ? Амаа ингэж имижт юм биш. Харин тийм зураг авах болохоор одоо нөгөө тэгж гарах уу гэж айхаар бүр тэгж гараад байдаг. Хэцүүтэй. За 1 2 3. Тэр нь учраа болохгүй байсан. Тэгээ тулгаа үг нь инех айгуу Тэгэж одоо малгай подол бүгд тэнгэртээ уусаад алга болчихсон зураг дээр Тэг бичлэг хийгээд байгаа юм уу? хийгээд байгаа шүү дээ. За Тулгаа бол инехээр айгуу хөөрхөн гардаг байхгүй зурган дээр. Заримдаа инехээ мартчихтий. Бичлэг хийгээл байгаа. Бичлэг хийгээд Оо байгаа. гоё бичлэг болж байгаа юм биш үү? За сайхан явсан. за үргэлжлүүлэх үү дээ. Ой 4.9 майл гэж. Оо тийм байна. Мм. 5 майл Янзын гоё бичлэг болж байгаа юм байна. Янзын гоё. Аа яа энэ тэр залуу хэм бэ? Аа Энэ залуутай танилцсан. Танилцээ танаа найз юм уу? Аа, Баяраа энэ танаа найз уу? Би Манай найз танилцсан юм уу? яах вэ та бас алдартай байдаг чаа. яаргаад их хичүү дээ. Бид шаардлага өндөртэй юу? Тий. Зүгээрээ би догно найз.